цахим орчинд үүлдэж байгаа залдингийн гинт хэрэг, цахим орчинд үүлдэж байгаа хүчирхийллийн гинт хэрэг, цахим орчинд үүлдэж байгаа лөврийн гинт хэргийг Монгол улсын төр яаралтай гурмаар орж ирж хууль баталж энэ асуудлыг тассан зогсоох, урдсан сэргийлэх асуудал өнөөдөр Монгол улсын үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хор хохирол учруулах ийм одоо асуудал болсон байна гэдгийг алуу ёсоор хэлсэн. Өнөөдөр Монгол улсад цахим орчинд мөрийтэй тогдох энэ асуудал нээлттэй байна. Нээлттэй байна. Энэ мөрийтэй тогдож хөрөнгө мөнгө алдсан, гэр оронгоо алдсан, байшин сав алдсан, унаа машин алдсан Монгол иргэдийн тоо өдрөөс өдөрт хэдэн зуун ардан мянга болж байна. Энэ том сүрэл нөөрсөн байна. Энэ Монголын төр, засгийн газар, хууль хүчний байгууллага нүдэн бадаа чихэн дүлий байгаа нь түүний харамсалтай байна. Мөрийтэй тоглоом залгийн энэ тэргууд өнөөдөр ил үлдэгдэж байна. Энэ ил үлдэгдэж байгаа энэ гинт хэрэгтэй хууль хүчний байгууллага, түүнчлэн банк санхүүгийн байгууллага холбоотой гэж үзэх ийм хандлага надад байна. Энэ бүх мөнгө төгрөг гадагшаа явж байна. Гэтэл өнөөдөр энэ үндэсний аюулгүй байдлыг шахин хамгаалдаг энэ байгууллагууд одоо юу хийж байна? Ардтам өнөөдөр өөлж байна. Энэ гэмт хэрэг төрчихсөн хүмүүс өнөөдөр оюун санааны чочролд орж амиа холох байдлыг хүрж байна. Энэ бол бодит үнэн. Гэр бүл салжин. Гэр бүл салжин. Бүх хөрөнгө гэр байшингаа алдаж байна. Бид ингэж хараа суугаад байхгүй. Монгол улсын засгийн газраас энэ хаврын чуулгын эхлээсээс олон хуулиудыг яаралтай формаар оруулж хилцүүлж байна. Хилцүүлж байна. Энэ бол засгийн газрын бүрэн эрхийн асуудал. Гэтэл өнөөдөр цахим орчинд үүлдэгдэж хөрөнгөө алдсан, цахим орчинд үл хүчирхийлэлд автсан энэ асуудлыг яагаад яаралтай гормор оруулж ирэхгүй байна? Киний ашиг сонирхол яваад байна. Ямар залилангийн асуудлыг энэ төр засаг анхаарахгүй байна гэдэг бол энэ өдөр үнэхээр шийдэх ёстой, анхаарах ёстой асуудлын нэг болж. Би Монгол улсын хурлын гишүүний үүд энэ асуудлыг яаралтай гормор орж хэлэлцүүлэх шаардлагыг өнөөдөр Монгол улсын хурлын удирдлага, Монгол ардын намын үлэгт бол шаардлага тавьсан. Энэ асуудлыг шийдэх байх гэж байна. Засгийн газар энэнийг яаралтай хэлцэж, яаралтай гурмаар авч шийдэх ёстой. Энэ дээр бол хууль зүйн дотоод хэргийн яам, цахим хөгжлийн яам, энд онцгой анхаарал хандуулж нэг яаралтай шийдэхийг би улсын хурлын гишүүний өг шаардаж байна. Энэ бол өнөөгийн шийдэх ёстой асуудал. Энэ бол Монголын үндэсний аюулгүй асуудал. Энэ бол цахим заллан, цахим орчны гинт хэргийн хохирогчд болсон олон иргэдийнхээ эрх ашгийг хамгаалах, дахин ийм гинт хэрэг үүлдэгдэх нөхцөлийг хаах энэ шаардлага өнөөдөр нийгэмд үүссэн. Энэ асуудлыг тассан зогсоох, энэ үүлдлийг гаргуулахгүй байх, төр засгийн шийдвэр гаргахад одоо дөрөв дэх засгал болсон Монголын хэвлэл мэдээллийн байгууллагын шитгүүлчид та бүхэн надтай хамтарч ажиллаач. Надтай хамтарч энэ төр засаг шаардлага тавиач. Надтай хамтарч энэ хууль хүчний байгууллагад өнөөдөр шаардлага тавиач гэсэн ийм одоо мэдээллийг та бүхэнд хүргэж энэ асуудлыг надтай хамтарч ажиллахыг одоо та бүхнээс уриалж байна.